Мэддэг ёстой нэг дуу гараад ирлээ. Энэ чи би ёстой мэднэ шүү. Хамт дуулна одоо. За тэгээ. Энэ дууны түүх үү? Ой, энэ дууг энэ ах чинь зохиосон байх шүү хүмүүсээ. Энэ ах чинь зохиосон байх шүү хүмүүсээ. Мэдэх байх уу? Өө, мэдэхгүй хүмүүс байна чи надад шүү. Тэгэхээр одоо тэр хүмүүст урам зориг өгөх гээд шүү. Энэ миний хамгийн анх удаага зохиосон дуу. Ерөөсөө би дуу зохиодог болно гэж бодоочгүй. Тэгээд энэ баахан муухай муухай түүхээр л дуугаа эхлээд тэр нөгөө би түрүүний хөөгдлөө гээд сүмээс нэг хөөгдсөн тухайгаа ярьлаа да, тийм үү. Тэгээ манайх 3 4 дугаар хорооллын 47 дугаар байранд ээж ахтайгаа, манай Одвэр пастор гэдэг хүмүүс сайн таних Одвэр ах, бид гурав гурвал амьдардаг байсан. Тэгээ би сүмээс гараад нөгөө тэр үед чи одоо тэгэл автобус автобус хөл хөдөлгөөн багатай 3 дугаар сургуулийн урд ирээд чигээрээ алхаад тасгийн овоон дундуур алхаад 3 руу гэр лүүгээ харьдаг байсан байхгүй. Яг би энийг бүр яагаад ийм сайн санадгийг мэдэхгүй, их л тийм шоконд орсон үе байсан болохоор сайн санадаг байх. Яг тасгийн овоон дээр явж байхад энэ аян орж ирсэн. Дарарарарарара гэж орж ирээд л байсан. Тэгээд тэгж явсаар байгаад гэртээ оронгуут мэдээж би ямар гавьяа байгуулсан биш, ээж маань унтчихсан, ах маань бас бурхны хүн учраас бас л чи ирээ хоолой дээрээ ч гэдэг нэг юм хэлээл байлгүй бодвол те. Тэгээд би гал тогоондоо ороод нөгөө нэг өрөө юм чинь манай гал тогоон юм нэг шилнэх муухай чихэр дуугардаг хаалгатай нэг гээ гэж ирж хааж байгаа л гитараа бариал шууд ерөөсөө тэр үед би библи мибл мэддэг ч уншдаг ч үгүй, ер нь нэг тийм зөв ч байгаагүй гэдэг шиг Библиэс сөхөөл 18 дугаар бүлэг гарсан байхгүй. Түүнээс би 18 дугаар бүлгийг мэддгээрээ аяг хийсэн биш. Дуулал 18 дугаар Библиэс сөхөөл дуулал 18 дугаар бүлэг гарсан. Гитараа бариал эзэн бол миний хаад миний цайз гээд дуулаал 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 миний хүч болох эзэн гээл болцсон. Ерөөсөө өстө автоматар гэдэг шиг. Одоо энэ дуу чинь тэгээд үнэхээр олон хүнд ивээл ерөөл болж байгаа. Олон сүм чуулган энэ дуугаар олон жил магтаж байна тий. Тэгэхээр гайхалтай. Тий, ийм л түүхтэй тий. Ямарсан тэр нэг гудамжаар алхсан ирсэн. Тасгийн овоо байхгүй яг тасгийн овоонд бүх юм тодорхой болчихсон шүү. Тий. Окей, энэ дугаар хийснийг магтъя. Тэгээ дуу зохиомоор байгаа хүмүүс байвал тасгийн овоогоор дундуур нь алхахаар худлаа худлаа тоос. Эзэн бол миний хаад, миний цайз, миний аврал, миний бурхан, миний хорлодог хад минь, миний бамбай, миний авралын эдэр, миний бэхлэлт ём, миний хүч болох эзэн, миний хүч болох эзэн, миний хүч болох эзэн, би танд хайртай. Миний хүч болох эзэн, миний хүч болох эзэн, миний хүч болох эзэн, би танд хайртай. Эзэн бол миний хад, миний цайз, миний аврал, миний бурхан, миний хоригддог хад минь, миний бамбай, миний авралын эдэр, миний бэхлэлт ём, миний хүч болох эзэн, миний хүч болох эзэн, миний хүч болох эзэн, би танд хайртай. Миний хүч болох эзэн, миний хүч болох эзэн, миний хүч болох эзэн, би танд хайртай. За. Харин тийм.